За бүгдээрээ сайн байцгаана уу? За бүгдээрээ эзний үгийг харахаас өмнө хамтдаа залбирая. Бидний оюун бодол, зүрх сэтгэл маань яг эзний үг рүү төвлөрөөсэй. Бас эзэн бидэнд хэлж байгаа зүйл нь бидэнд ойлгомжтой. Бас бид нар түүнийг дуулууртай хэрэгжүүлээсэй гэж сүмөр зүрх сэтгэлийнхаа төлөө хамтдаа залбирцгаая. Халелуя. Эзэн бурхан минь танд бид нар баярлаа. Тэгээд та энэ цагийг зөвшөөрж өгсөн талархъя. Тэгээ бид нар таны үгээ суралцах, таны хэлж байгааг ойлгож авах, мэдэх, ухаарах энэ цагийг та бидэнд харилж байгаа талархъя. Тэгээ энэ цагийг та ерөөгөрөө бас хамгаалаарай. Есүс эзэн минь та бидэнтэй ярьж өгөөч. Бидний амьдрал та үгээ хэлээч, бидний амьдралыг чиглүүлээч, бидний амьдралыг та тэгэхээр заавар чиглүүлэг мэрэгүүн ханаа бидний амьдрал дээр, бидний ажил үйлс, бидний амьдрал гэр бүл, үр хүүхдүүд дээр, бүх зүйл дээр мань бидний амьдралын бүхий л талбар дээр та байж өгөөч гэж гуй. Есүс эзэн минь танд энэ цагийг Есүсийн нэрээр даатгая. Амен. Амен. За өнөөдөр миний хуваалцах зүйл болохоор Английн Нил Хадсон гэдэг нэгэн пасторын хуваалцсан зүйлээс би бас энийг та бүхэндээ ялангуяа амьдралынхаа ахын дүүстэй хуваалцъя гэж нэлээд бодож ирсэн. Тэгээд энэ зүйл нь болохоор бидний амьдрал, амьдралын бүхэл талбартай холбоотой. Тэгээд ялангуяа өнөөдөр бид нар бас үйлчлэлийн шинэ жилийн эхлэл байна. 9 сарын 1-ний өдөр одоо ингээд хичээл сургууль, ажил үйлчлэл эхлэн жигдэрнэ. Тэгээд энэ цаг үед бас бид нар бодож явах зүйл байна уу хаа гэж найдаж байна. За бидэрт 7 хоногийн 24 цаг байгаа. Түүнийг хэрвээ тооцох юм бол 7 хоногт бидэрт 148 цаг байна. За нэм гарагт тэгвэл бид нар цуглаан дээрээ энэ зааланд, за энэ заал ч юм өөр нэгэн газар бид нар чуулганараа цуглаа гэхэд за нэг дунджаар 2 цагийг бид нар зарцуулнаа. Тэгвэл бидний 7 хоногийн 148 цагийн 2 цаг нь одоо бид нэг цугларсан хэлбрээр бид нар хамтдаа өнгөрүүлж байна. Энийг хэрвээ хувьлаад үзэх юм бол энэ нь 1.4% болт юм байна. Бидний 7 хоногийн ерсөл 1.4% бид нар яг хамтдаа нийлээд цуглараад яг чуулган хэлбрээр бид нар цугларч байна. Тэгвэл үлдсэн хугацаа маань хэд гэсэн үг вэ? 98.6% нь бид нар хаан байна. Гэртээ, ажил дээрээ, гудманд, зам дээр, автобусанд, төгжрэлд, машинд гээд ерөнхийдөө бидний амьдралын ерөөсө 98% буюу 2% ч хүрэхгүй хугацаа маань яг энэ нийтээр цугларсан хэлбрээр байж хаад тэгвэл бид нар 99% бид нар хаана өнгөрүүлж байгаа мэн гэдэг маань бид нар тэгвэл маш чухал зүйлийг хэлээлэн гэсэн үг. Та даваа гарагийн өглөө, за маргааш өглөө гэхэд би танараас асууя. Та хаана байх вэ гэдгээ та надад зүгээр яг байгаа газараасаа хэлж өгөөч. За би офис дээр байна гэвэл офис дээр, цэцэрлэг дээр байна гэвэл цэцэрлэг дээр, сургууль гэвэл сургууль дээр, за би ач зэнер харна гэвэл хүүхдийн дээр ч гэдэг юм уу. Тиймэрхүү байдлаар яг одоо нэг үгээр шууд яг маргааш өглөө та хаана байх вэ? Тэр газараа хэлээч гэж би хэлмээр байна. За. Шүдний имлэг гэж байна. За. Гэртээ. Офис нь ямар төрлийн офис вэ гэдгийг хэлвэл сайн байна. За одоо ажлын офис гэдэг чинь аюу ерөнхий одоо нэг тийм одоо худалдааны компани ах ч гэдэг юм уу, эсвэл барилгын компани ах ч гэдэг юм уу, эсвэл те өөр үгдийн хөрөнгө оруулалтын компани ах ч гэдэг юм уу. За барилгын компани офис өөр. Та маргааш хаана байх вэ? 9 цагт. Ач зэнер харна. За өөр. Сургууль дээр юм баггүй юм. Тэгээ хэлэж. За сургууль дээр байна. Өөр. За зам дээр өөр. Банкын. Банк. За өөр. Төгжрэлт. За өөр. Зааланд. За. За тэгвэл бид нар
Үнэхээр 7 хоногийнхоо 98% гэр бүл, ажил, ажлын талбар дээр бид өнгөрүүлж байгаа. Тэр ажлын талбар маш олон төрлөө. Сургууль, ажил, эмнэлэг, офис, төрийн байгууллага, хувийн компани, тэ, барилга, цэцэрлэг, дэлгүүр, дэлгүүрийн худалдагч бол дэлгүүр, гэрчлэн бид маш олон төрлийн газар бид цаг ерөнхийдөө 7 хоногийнхоо 98% бид нөнгөрүүлж байх юм байна. Тэгвэл энэ 98% өнгөрүүлдэг газар маань бидний хувьд маш чухал газар гэсэн үг. Мэдээж бид нар цуглах нь чухал, сайн, зөв. А гэхдээ 98% өнгөрүүлж байгаа газар маань бидний амьдрал тэнд өнгөрж байгаа учраас тэр бидний хувьд хамгийн нөлөөтэй, хамгийн өндөр ачаалбагтай газар гэсэн үг. Тэгвэл би хэдэн 7 хоног нэлээдэн 7 хоног өмнө Баяр Цэцгээс гуугаад чуулганыхаа хүмүүсийг ажлын талбар дээр байгаа зүгээр өөрөөхөө селфиг аваад явуулаач гэж би хүссэн. Тэгээд нэг одоо тэгвэл цөмөрөө манай цуулганы яг зурга явуулсныг цөөхөн хүн гарсан. Тэгээд тэдний байшлыг нь цөмөрөө нэг хараах юм. Зя баярлаа. За тэгэхээр бидний хамтдаа өнгөрүүлж байгаа нэг цуглааны нэг амьдрал байна. Харин тэгвэл бас тархан илгээгдэж ажил хөдөлмөр, гэр орон янз бүрийн талбар дээр өнгөрүүлж байгаа бас нэг цаг байна. Тэгээ өнөөдрийн би энэ номлынхаа нэрийг болохоор би цугласан ба тархсан чуулган гэж нэрлсэн. Яагаад гэвэл бид нар чуулган гэж ярихлаар зөвхөн яг нэг энд цугларж байгаа цагийг бид нар бодох гээд байдаг. Тэгвэл 7 хоногийн нэгдхээс хагасаа нэг даваагаас бэм гараг дууслах хугацаа маань бид нар чуулган мөн үү? Биш гинэ. Мөн. Бид нар даваагаас бэмбад чуулган хивээрээ байгаа юу? Хивээрээ байгаа. Гэхдээ хаан байршиж ийнэ гэвэл бид нар зөвхөн тараад л байршиж байгаа. Тийм учраас бид нар энэ нэг аль цагаа бид нар бүтэн сайн цагийг илүү үнэтэй гэж бодоод нэгдгээрс даваагаас бям гараад өнгөрүүлж байгаа цаг маань миний хувьд ч чуулганы хувьд ч тийм чухал биш юм шиг бодох гол байдаг. Гэтэл тэр бол үгүй. Тэгэхээр энэ би энэ ойлголтыг би танарт үнэхээр өгмөрөө яагаад гэвэл бид нар 7 хоногийн туршид 148 цагийн туршид бид нар чуулган хивээрээ байгаа. Зүгээр цуглаж байгаа цаг байна, цугласан чуулган байна, бас тархсан чуулган байна. Тэгвэл бид нар яах гэж цуглдгийг бас яах гэж ингэж тарж байршаад байгаа юм бэ гэдгийг зүйлийн тухай өнөөдөр би ярья. Тэгэд бүгдээрээ Матай 28-ыг гаргая. За энэ бол ихэнх хүмүүсийн мэдих ишлэл байгаа. Матай 28:18-аас 20-дэр 19-дүгээр эшлэлдэр ингэж хэлсэн Есүс. Иймээс та нар яв. Бүх үндэснийг дагалдуул гэж хэлсэн. Бүх үндэснийг дагалдуул. Тэгвэл бидний амьдрал маань Есүсийг дагаад явж байгаа энэ амьдрал маань Есүсийн дагалдагч байх амьдрал. Зөвхөн бүтэн сайнны 2 цаг Есүсийн дагалдагч байх цаг биш. Харин 148 цаг маань 7 хоногийн туршид шүнж бай, өдөрч бай, би офиста ажиллаа хийж гэнүү, цэцэрлэгт би хүүхдийн багш хийж гэнүү, би цивилэгч хийж гэнүү, би дуучин хийж гэнүү, инженер хийж гэнүү, төрийн байгууллагын ажилтан байна уу, эсвэл би дэлгүүрийн худалдагч байна уу, би гуан зангийн тоогооч байна уу, хамаагүй.
Бүх цаг маань бүгдээрээ бид нар Есүсийн дагалдагч байх. Бурхны хаанчлалын төлөө үйлчлэх цаг байна. Бид нар бидний амьдралын бүтэн сайны 2 цагийн 1 ариун цаг, бусад цаг нь жоохон заwaan цаг, бохир цаг, ариун биш цаг гэж боддог бодлыг хаях хэрэгтэй. Бидний амьдрал тэр чигээрээ хэрвээ та Есүсийн дагалдагч, хэрвээ та Есүст итгэдэг гэж өөрийгөө хэлдэг бол бидний амьдралын 24 цаг бүгдээрээ л Есүсийнх, бүгдээрээ Бурхных, энэ бүгдээрээ Бурхан зориулагдж байгаа цаг байх ёстой. Йоохны 17:18 дээр Есүс ингэж хэлсэн. Та намайг ертөнцид илгээсний адилаар би мөн тэднийг ертөнцид илгээвэ гэж Есүс дагалдагч нартай хэлж байна. Тэгвэл Есүс дагалдагч нараа зөвхөн өөртөө хамт байгаа л байхаар сонгоогүй, харин тэднийг өөртөөгөө хамт байлгаад дараа нь илгээхээр. Есүс тэднийг сонгосон, дуудсан, сургасан. Яг тэрнтэй адилхан тэгвэл бидний бүтэн сойдөр цуглаж байгаа энэ цаг маань ямар цаг байх ёстой юм бэ? Бидний энэ цуглаж байгаа цаг маань цагийн зорилго юу байх ёстой юм бэ гэдгийг бид нар дахиж нэг бодох хэрэгтэй гэсэн үг. Йоохны 20:21 дээр Есүс ингэж хэлсэн. Эцэг намайг илгээсний адил би бас та нарыг илгээнэ гэв. Бурхан эцэг хүүгээ энэ дэлхий рүү илгээсэн. Яг үнтэй адилаар Бурхан хүү Есүс Христ биднийг энэ дэлхийн төрсөн, бодисон, харанхуйд амьдарж байгаа гэрэл гээгүү итгэл найдваргүй хүмүүс рүү биднийг илгээдэг. Роми 10:15 дээр илгээгдэхээс нааш тэд яаж тунхаглах вэ? Сайн мэдээг тунхаглагчдын хөл Юутай сайхан гэж бичигдсэн байдгаа гэдэг. Нэг ёсондоо бид нар юуны төлөө цуглаж аваа гэвэл бид Бурхны хаанчлалын үйлсэд бэлтгэгдэхээр цуглаж байгаа. Нэг ёсондоо бид нар даваагаас бэм гарагт 98% өнгөрүүлж байгаа талбарынхаа төлөө 7 оны 1.4% цагийнхаа 1.4% бид нар энд зарцуулж байна гэсэн үг. 1.4% дээр бид нар хөрөнгө оруулалт хийгээд бид нар 98% дээрээ бид нар үр жимсээ гаргах ёстой гэсэн үг. Тэгвэл бидний хамгийн түрүүнд ойлгох ёстой зүйл маань цугласан чуулган, тархсан чуулган бол хоёулаа чухал гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэрнээсээ зөвхөн цугласан цаг нь чухал, а бусад цаг нь за яг ба та өөрөө мэд дураараа бол юу хийнү та өөрөө сонго. Тэ та Бурхныг алдаршуулж амьдрын үү? Бурхны хүслийн дагуу биш амьдрын үү? Тэр хамаагүй биш. Сая бид нар Бурхны хүсэл тэнгэр чигээ газар дээр биелэх болох вэ гэж дуулсан, тийм үү? Та тэр дүг дуулахта зүгээр үгийн дагаад дуулсан уу? Харин сэтгэлээсээ дуулсан. Хэрвээ та сэтгэлээсээ үнэхээр дуусан бол бидний амьдралын 148 цаг, 7 хоногийн 148 цаг бүгдээрээ Бурхны хаанчлалын төлөө зориулагдах ёстой гэсэн үг. Тэгвэл бид нар бүтэн сойдөр цуглаж байгаагийн зорилго маань Бурхны хаанчлалын үйлсэд бэлтгэгдэж итгэлээр төлөвшөхийн тулд бид нар цугларч байгаа. Зүгээр л нэг цугларахын тулд цугларч байгаа биш. Энэ нэг ихэн гоё байхын тулд биш. Аян нэрээ нэг сайхан найз нартайгаа уулзахын тулд бас зөвхөн биш. Харин тэгвэл 7 хоногийнхоо 98% цагийг өнгөрөөж байгаа тэр талбарт би үр нөлөөтэй, тэнд би үр жимстэй, тэнд би Бурхны хаанчлалд хувь нэмэр оруулахын төлөө би өнөөдөр энд 2 цагаа 1% би өнгөрөөж байгаа. Тийм учраас 1% төлөө бид нар 98% зарцуулж байна. Нэгэсэндээ өөрөөр хэлбэл 98% төлөө бид нар 1% оруулж байгаа. Тэгэхээр бидний энэ цаг маань хэр чухал байна? Маш чухал гэсэн үг. Хэрвээ бид нар цуглахгүй бол, чуулахгүй бол нөгөө 98%-ийнхаа үр жимсээ гаргахад хэцүү болно гэсэн үг. Боломжгүй гэсэн үг биш л дээ. Гэхдээ хэцүү болно гэсэн үг. Хэрвээ бид нар энд ирж цэнгэлэгдэж, энэ дэрж Бурхны үгийг сонсож, энэ дэрж бид нар Бурхнаас мэрэгүү хаа нэг чиглүүлгийг, зааврыг, залруулгыг, сануулгыг, анхааруулгыг аваад амьдралынхаа 98% өнгөрөөж байгаа талбар дээрээ бид нар үр нөлөөтэй байна гэсэн үг. Тэгэхээр удирдлагчдын хувьд ч гэсэн чуулганы удирдлагчд, чуулганы гишүүд
бүгд үнийг ойлгох хэрэгтэй. Бид нэр 98% хувийн талбар дээр цагийнхаа талбар цаг дээр үр жимс гаргахын тулд би ганцхан хувийг би хамтдаа өнгөрүүлж байгаа. Тийм учраас энэ 1% бол маш чухал цаг гэсэн. Тийм учраас бид нар цуглаандаа явах нь чухал байна. Цуглаандаа тогтмол ирэх нь чухал байна. 1% бид нар хөрөнгө оруулалт хийжээж 99% дээрээ бид нар үр жимсээ гаргана гэсэн. Тэгвэл бид нар бас чуулганы өрсөлт гэж юу хэлэх вэ гэвэл зөвхөн нэг бүтэн сайдэр нэм гарагт энд 2 цаг цуглаж байгаа хүмүүсийн тоо бол чуулганы өсөлт мөн үү? Биш. Том зургаараа бол биш. Энэ бол зөвхөн нэг жижигхэн хэсэг нь. Биш л биш. Тэ? Мөний хувьд л мөн гэхдээ бүтэн нь биш, бүрэн дүүрэн нь биш, зөвхөн нэг жижигхэн хэмжүүр нь. Бидний чуулган өсөж ийнэ гэвэл хаана өсөж ийнэ гэж хэлэх вэ гэвэл энэ 2 цаг дээр бүх судал дүүрж ивэл чуулган өсөж байгаа явдал биш. Харин бидний амьдралын 98% цаг маань өнгөрж байгаа талбар дээр би бурхны хаанчлалыг 1-дүгээр тавьж, бурхны зүвийг 1-дүгээр тавьж, бурхны хүслийг би байгаа байгаа газараа яаж би биелэл болохыг нь харахын төлөө хүчин зүтгэл гаргаж байгаа бол тэр бол харин жинхэнэ чуулганы өсөлт явагдаж байна гэсэн. Манай чуулганы гишүүд би цагийнхаа 98% гаргаж байгаа талбар дээрээ би Есүсийн дагалдагч гэдгийг харуул чадчихвэл харин жинхэнэ дагалдагч байна гэсэн. Би зөвхөн энд Есүс итгэдэг хүмүүсийн хоорондоо сайхан нөхөрлөд энэ үедээ нэг сайхан гоё царай гаргаад гоё хувцлаад биевнтэй гоё харьцаад өнгөрөх нь сайхан боловч энэ бол бидний өсөлт итгэл төлөвшлийн бүрэн шинж тэмдэг биш. Энэ бол зөвхөн нэг жижигхэн хэсэг нь. Хувиар ярих юм бол зөвхөн 1%. Тэгвэл таны хэр Есүс итгэдэг хүн бэ? Хэр Бурхныг 1-дүгээр тавьдаг хүн бэ? Хэр Бурхны хаанчлалын төлөө өөрийгөө зориулдаг хүн бэ гэдгийг энд гаргаж байгаа цаг бол зөвхөн 1% чинь л харуулна гэсэн. Таны амьдралын үлдсэн 99% ч нь л харин энэ хүн Есүс итгэдэг юм уу? Энэ хүн яаж амьдрдгийг гэдг нь тэндээс л харагдана. Чуулганы өсөлт бас тэнд л харагдана. Манай чуулганы гишүүд ажил дээр байгаа байгаа газараа Бурхныг 1-дүгээр тавьдаг. Бурхны хаанчлалын зарчмаар амьдрдаг. Бурхны хаанчлалын үнэт зүйлсийг өөрсдийнхөө амьдралын үнэт зүйлс болгож чаддаг бол харин тэнд л жинхэнэ Есүсийн дагалдагч гэдгийг харуулж байна гэсэн үг. Тэгэхээр бидний итгэлийн төлөвшил, итгэлийн амьдрал маань нөгөө 99% өнгөрүүлж байгаа талбар дээр харагдана гэсэн. Нэг ёсондоо бид нар 99% маш их хэмжээнд хаана вэ? Гэр бүлд байна. Танаа хүүхдүүд, танаа ээж аав, ах эгч дүүс таныг энэ Есүсийг дагадгаа, дагадаг нь үнэн гэж хэлж чадах уу? Энэ хүний амьдралаас Есүс харагддаг гэж тантай тэр амьдралынхаа талбарыг хуваалцаж байгаа хүмүүс хэлэх үү? А таны хамт нэг офис суугаад ажилладаг хүмүүс таныг энэ Есүс итгэдэг юм шүү дээ. Энэ бүр Есүсийн улаан фэн гэж таныг хэлэх үү? Энэ бүр Есүсийн төлөө толгойн эргэцэн амтан гэж таныг хэлдэг үү? Хэрвээ тэгж чаддаг бол таныг муугар ч гэсэн хамаагүй тэгж хилдэг бол та Есүсийн дагалдагч гэдгээ харуулж байна л гэсэн үг. Тийм учраас 1-дүгээрт миний хэлэх зүйл бид Бурхны хаанчлалын үйлсэд бэлтгэгдэж итгэлээр төлөвшөхийн тулд нийлж цуглардаг. Тэгэхээр цугларахын зорилго нь Бурхны хаанчлалын төлөө бэлтгэгдэнэ гэсэн. Бурхны хаанчлалын үйлсийн төлөө бид нар бэлтгэгдэн тэгээд итгэлээр төлөвшөхийн тулд бид нар цуглаж байгаа. Хоёрдугаарт нь бидний нэг ойлгох ёстой зүйл нь миний ажлын байр, миний ажлын талбар бол Бурхны намааг байршуулсан газар мөн гэдэгт итгэх хэрэгтэй. За түрүүн би хэлсэн те таны хаан хаан нэг өдрийн өглөө хаан хаан байх вэ гэсэн. Хүмүүс маш олон янзын газар байгаа. Тэгвэл тэр газар чинь Бурхан таныг тавьсан байна л гэдгийг ойлгох хэрэгтэй. Та хэрвээ Есүс итгэдэг мөн бол
та Есүс Есүсийг амьдралаараа би дагнаа. Би Есүсийн дагалдагч мөн гэж хэлдэг бол тэгвэл яг таны даваагаас бэм гарагт байж байгаа. За даваагаас эсвэл бүр баасан гарагт байж байгаа ажлын талбар бол Бурхны таныг зоригтойгоор тавьсан газар мөн гэдэгт бүрэн итгэх хэрэгтэй. Хэрвээ та дэлгүүрийн худалдагч байгаа бол энэ худалдагчийн байр суурин дээр би зүгээр тохиоллоор ажилд орцсон биш ээ. Бурхан намайг энэ зоригтойгоор байлгаж байгаа. Бурхан намайг бүр төлөвлөгөөтэйгээр яг энэ цагт, энэ цаг мөчид, энэ байр суурин дээр Бурхан намайг барилгын инженер болгож байгаа. Энэ байр суурин дээр Бурхан намайг цэцэрлэгийн багш болгож байгаа. Яг энэ цаг мөчид Бурхан намайг тэтгэврт маань суулгаад би ач зээлээрээ харж байгаа. Би тэднэрт нөлөөлж байгаа. А би яг энэ цагт би оюутан байгаад би оюутан найзуудынхаа дунд би Есүсийг гэрчлэхийн тулд Бурхан намайг энэ тавьсан юм а. Би яг энэ цагт би эмч байж би өвчтнүүдтэй харилцагч нартаа би хаанчлын төлөө, хаанчлын үлсийн төлөө хувь нэмрээ оруулахын тулд Бурхан намайг энэ байр суурин дээр байлгасан юм а гэдгийг бүрэн итгэх хэрэгтэй. Бурхан намайг дуучин болгосон нь Бурхан намайг бусдад нөлөөлөөсөө дуугараа авьяасаараа Бурхан намайг өөрийг нь гэрчлээсэй гэж яг энэ цагт энэ мөчөд Бурхан намайг энэ байран дээр тавьсан гэдэгт бүрэн итгэх хэрэгтэй. Хэрвээ тань тийм итгэл байхгүй бол таны ажил ч утгагүй болно. Таны 99% өнгөрүүлж байгаа талбар чинь зориггүй зүгээр л нэг магадгүй мөнгөний төлөө эсвэл зүгээр нэг цаг нөхцөх газар болно. Харин тэгвэл хэрвээ та Есүс итгэгч мөн бол миний ажлын байр бол Бурхны намайг байршуулсан газар мөн гэдэгт бүрэн итгэх хэрэгтэй. Тэр Бурхны таныг байршуулсан тэр газар дээрээ тагвал та яах ёстой гэсэн үг вэ? Бурхны хаанчлын үлсийг хийнэ гэсэн үг. Бурхныг таниулна, Бурхны гэрчлэн, бусдад Есүсийн сайн мэдгийг ярьж өгнө гэсэн үг. Тэр ярьж өгнө гэдэг нь та үлсээрээ ч харуулна гэсэн үг, амаараач ярина гэсэн үг. Тэгээ бид нар ялангуяа удирдлагчдын хувьд, эсийн бүлгийн удирдлагчдын хувьд, үйлчлэлийн багийн ахлагч удирдлагчдын хувьд бид нар чуулгынхаа гишүүдийн 99% өнгөрүүлж байгаа талбарын төлөө бид нар байнга залбирах хэрэгтэй гэсэн үг. Тийм учраас танд хэрвээ одоо хончлох үүргээр эсийн бүлгийг ч юм уу эсвэл тодорхой үйлчлэлийг хариуцуулж өгсөн бол тэр хүмүүс амьдад цагийнхаа 99% өнгөрүүлж байгаа газар дээр нь та заавал очоорой. Хэрвээ барилгын инженер бол яг барилга дээр нь яваад оч. Тэр хүн ямар нөхцөлд, ямар хүмүүстэй, ямар орчинд ажилладаг юм бэ? Хинтээ нүүр тулж ажилладаг юм бэ? Ажилчид нь ямар хүмүүс байд юм бэ? Нөхцөл нь ямар байд юм бэ? Танилцаад ав. Хэрвээ цэцэрлэгийн багш байгаа бол ямар нөхцөлд ажилладаг юм бэ? Хэдэн хүүхэд хардаг юм бэ? Хэдэн насны хүүхдүүд хардаг юм бэ? Мэдээд ав. Хэрвээ ач зээлээр хардаг бол бас очоод мэдээд ав. Хэрвээ оюутан байгаа бол тэ ямар сургууль сурд юм бэ? Ямар байранд амьдрд юм бэ? Ямар оюутнуудтай харьцдаг юм бэ? Мэдээд авах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр бид нар үнэхээр миний ажлын талбар бол Бурхны намайг байршуулсан газар мөн гэдэгт бүрэн итгэх хэрэгтэй. Тэгжээж бид нар байгаа газара Бурхны хаанчлын үүсэд бэлтгэгдэнэ. Гуравдугаарт нь бид байгаа газара гэрэл давс байх хэрэгтэй. Та инженер байгаа бол, багш бол, эмч бол, эсвэл төрийн ажилтан хинч бай, яг тэр байгаа газара бид нар Бурхны гэрэл давс нь байх хэрэгтэй гэсэн. Матай 5-ын 13-аас 15 гэсэн мөр юмшээ. Матай юу мочлара Марк. Марк 5-ын 13-аас 15. За би харин Матан зөв шуучлаар би өөрөө буруучилсан. Матан 5-ын 13-аас 15. Та нар бол газрын давсаа.
Хэрв давс амтаа алдвал хэрхэн буцааж давслаг болгох вэ? Энэ нь гадаг шаягдж хүмүүсийн хөлдөр гიშгэтгэс өөр юунд ч хэрэг болохгүй. Та нар бол ертөнцийн гэрэл мөн. Уулан дээр хот нуугдаж үлч чадна. Хинч дэнлүү асаага савны доор тавьдаггүй, харин дэнлүүний суурин дээр тавьдаг. Тэр нь гэрт байгаа бүгдэд гэрлээ тусгадаг билээ. Хүмүүс та нарын сайн үлсийг хараад Тэнгэрлэг эцгийг чинь алдаршуулахын тулд та нарын гэрэл тэдний өмнө тийхүү гэрэлдэг. Энд хэлж байгаа хоёр зүйл бол та нар байга байга газара тэр газрыг амттай болгодог, чанарыг нь хадгалдаг давс шиг давсан бай. Тэр газрыг харанхуу газрыг гэрэлдүүлдэг шиг гэрэлэн бай. Хүмүүс харанхуу байгаа үед яадаг вэ? Хүмүүс айцтай, итгэл найдваргүй, хэцүү байдаг. Харин тэгвэл гэрэлтэй газар тэнд гэрэл гээгээ байна гэсэн үг, итгэл найдвар байна гэсэн үг, тэнд газар ирээдүй байна гэсэн үг. Тэгвэл яг энд Иесус дагалдагч нараа та нар газрын давс бай, энэ дэлхийн гэрэл бай гэж хэлсэн шиг бид нар байгаа байгаа газраа гэрэл давсан байх хэрэгтэй. Тэгээ та зөвөл за би яаж гэрэл давс байх вэ? Би яаж байгаа газраа би ажил дээр, ажлынхаа талбар дээр, эсвэл гэр бүл дээр, эсвэл оюутан бол сургууль дээр яаж үр нөлөөтэй гэрэл давс байж чадах вэ гэж та бодоорой. Тэгээ би нэгэн гэрчлэлийг нэгэн гэрчлэл сонссон, яг энэ хичээлийг зааж ирсэн багшийн хуваалцсан гэрчлэл байсан. За би буруу юм хэлвэл надад янз бүр засч өгөөрэй. Зарим деталлуудыг мартаад байна. Нэгэн эмэгтэй хараагүй өөрөө явж чадахгүй хүний асаргаанд байдаг. 70 хэд настай л. 80 ирээд настай. За юу? Тим эмэгтэй байсан. Тэр болохоор энэ чуулганы гишүүн байсан. Тэгээд тэр эмэгтэй өөрөө явж чадахгүй, харж чадахгүй, дуртай амь хийж чадахгүй. Тэгтээ ингээд яг хүний бүрэн асаргаан байна. Тэгээд тэр хүн яаж бурхны хаанчлалын төлөө хувь нэмрээ оруулсан бэ гэвэл гайхалтай. Тэгээд тэр хүн дээр асрагч нар дандаа очдог, цагаар очдог. Тэгэл тэр асрагчаасаа за хоёлаа залбирая. Чамд ямар залбирлын хүсэлт байна гэдээ асуудаг байсан ба. Тэгэд хэд хэдэн асрагчтай байсан уу? Эсвэл нэг асрагчтай байсан уу? Тэгэл тэднэртэйгээ тэднийхэн бүх залбирлын гуйлтыг сонсоод тэг хоёлаа хамт залбирдаг. За тэрний тэр ажлын төлөө, тэрний тэр хүүхдийн төлөө ч гэдэг юм уу? Ерөөсөө тэр хүний хийсэн хамгийн чухал зүйл бол ерөөсөө залбирал. Тэгтээ хүний асаргаанд байгаа хүн шүү дээ. Тэгээд хэдэн жил, 3 жил бараг залбирсан. Тэгээд залбирлуудынх нь хариултаар чуулганд хүмүүс ирсэн. Та боддоо хүний асаргаанд байгаа 80-90 настай хүнээр дамжаад чуулганд шинэ хүмүүс ирсэн. Хэрвээ хүний асаргаанд байгаа хүн залбирлаараа тууштай залбирсаар байгаад бурхнаас тэгж хариултыг авч чадж байгаа юм бол хардаг, хөл гартай, бүрэн дүүрэн өөрөө явж чадна те, бусдад амаараа ярьж чадхаар, үйлдэж чадхаар, харуулж чадхаар та бид нар тэгвэл юу хийж болох вэ? Юу хийж чадах вэ? Бидэрт маш их боломж байна л гэсэн үг. Тэг үнэхээр бид нар амьдралынхаа за бурхан надад энэ ажил мэргэжлийг өгсөн нь зүгээр тохиолдол биш. Энэ бол бурхан намайг миний өөрийнхөө төлөө биш. Харин бурхны хаанчлалын төлөө. Бурхны хаанчлалын үйлсэд хувь нэмрээ оруулахын төлөө бурхан намайг яг энэ цагт, яг энэ газар, энэ мөчөд байлгасан юм байна. Байлгаж байгаа юм байна гэдэг бүрэн итгээд тэр ганжил ажил мэргэжлэрээ бид нар Иесусийн сайн мэдээг хуваалцах хэрэгтэй, Иесусийг гишлэх хэрэгтэй. Тэгээ би ялангуяа харилцагч нартай, үйлчлүүлэгч нартай харьцдаг хүмүүсийг би хилмээр байна, урамшуулмаар байна. За бидний дүнд дархан хүмүүс байна. За Боги, Баатра, мөнгөн завь дээр сууж байгаа тий. Олон хүмүүс ирж байгаа, орж байгаа. За хүмүүстэй харьцдаг өөр хин байна, санчир байна. Барай заслаараа маш олон хүнтэй харьцдаг. Юу хийж болох вэ? Мэдээж та ажил мэргэжлээ сайн хийх ёстой. Хамгийн дөрөнд бид нар ажлаа хамгийн сайнаар хийх ёстой.
бид нар ажил дээрээ хариуцлагагүй, ажил дээрээ маруухан, ажил мэргэжлээ дутуу мэддэг, эсвэл дутуу гүйцэтгэдэг тийм байвал бид нар Есүсийн дагалдагч гэдгийг харуулж үнэхээр чадахгүй. Бид нар ажил мэргэжил дээр хамгийн топ нь, хамгийн сайн нь, хамгийн мэргэжсэн нь байх хэрэгтэй. Энэ бол хамгийн нэгдүгээр бидний үүрэг. Дээрээс нь та тэгвэл харилцагч нартаа залбирч яагаад ямар нэгэн аргаар Есүсийн сайн мэдгийг тусал туслаар, жижиг жижигээр, баг багаар ямар нэгэн аргаар бид нэр хүрэх хэрэгтэй. Яагаад гэвэл Бурхан таныг тэр байр суурин дээр чинь хаан жилийн төлөө тавьсан гэдгийг ойлгох хэрэгтэй. Зөвхөн таны нэг мөнгөтэй болохын тулд, таныг ажилтай, орлоготой байхын тулд тавьсан биш. Харин Бурханы Бурхан өөрөө хаан жилийнхаа төлөө таныг үр нөлөөтэй бусдад сайн мэдээ хүргүүлэхийн тулд таныг тэнд тавьсан. Тийм учраас за би хүмүүстэй харьцдаг хүмүүсийн хэвд ялангуяа. За одоо бидний дунд бас жуулчлалын компани ажиллаж байгаа юм байна тий. Бид нар бүр хиний гэрчлэлийг сонсон шүү дээ. Тэгээ Цэлмэг Гамбайрын гэрчлэлийг. Монголчууд нь байтугай бүр гаднаас Монгол төр ирсэн хүнд хүртэл гэртээ авчираад ураад хонуулаад холлоод дээрэс нь сайн мэдээ яриад явуулж байгаа гэрчлэл тэр бол үнэхээр гайхамшигтай байсан. Гамбайр Цэлмэг хоёрт нэгэ би баярлж जैन, талархж जैन, бахархж जैन бас. Энэ бол зүгээр л хаан жилийн төлөө ажиллаж байгаа байхгүй. Жуулчинд хүртэл сайн мэдээ тараахын тулд гэртээ авчираад холлоод хүүхдэд 3 жоо хүүхдийн хажуугаар тэгнэ гэдэг бол зүгээр л энэ бол сэтгэл. Сэтгэл байхад арга нь байна тий. Сэтгэл байхад боломж нь байна. Бурхны тэгвэл бид нэр Бурхны хаан жилийн төлөө би яаж ажиллаж болох вэ? Гэдэг сэтгэл байх юм бол ямар нэгэн аргаар бид нар Есүсийг мэдүүлэх боломжтой. Та хэрвээ сэтгэл зүйч хүмүүстэй хүмүүс зөвлөгөө өгдөг бол тий? Яаж би ажил мэргэжлээрээ дамжуулаад би Есүсийн сайн мэдгийг энэ хүний үнэн дээр сэтгэл зүйн хамгийн том хэрэгцээ нь юу вэ гэвэл Есүс л. Есүс дутагдсан учраас сэтгэл зүй хямралтай. Есүс байхгүй байгаа учраас бүх асуудал. Харин Есүс байвал энэ хүн асуудлын суураараа маш их хэмжээнд за бүгд биш юмаа гэхэд ерөөсө суур асуудал бол шийдэгдэх боломжтой. Яагаад гэвэл Есүс бидэнд найдварыг өгдөг учраас, Есүс бидэнд итгэлийг өгдөг учраас тий. Тэгвэл та өөр одоо бидэнд ямар ажил мэргэжил байна? Хүмүүстэй ажиллаж байгаа ялангуяа. За хүмүүстэй ажилддаггүй ч байсан гэсэн тэгвэл би ямар аргаар ямар сувгаар би хаан жилийн үйлсэд би хувь нэмрээ оруулж болох вэ гэж бодох хэрэгтэй. Яг тэгвэл бидний амьдрал үнэндээ хэрвээ би өөрөө өөрийнхөө төлөө амьдрах юм бол эцэстээ утгагүй. Хамгийн утгатай амьдрал бол бусдын төлөөх амьдрал. Энэ бол зүгээр итгэдэг хүмүүсийн хувьд ч үнэн, итгэдэггүй хүмүүсийн хувьд ч үнэн. Зөвхөн өөрийнхөө төлөө амьдрсан хүний амьдрал дэндүү юм доторшоогоо харанхуу жижигхэн хавчигдмал хязгаарлагдмал байдаг. Харин бусдын төлөө явдаг, бусдын төлөө үйлчлдэг, бусдын төлөө зүр сэтгэлээ зориулдаг хүмүүс үргэлж сэтгэлээр баян байдаг, үргэлж баяр хөөртэй байдаг. Яагаад гэвэл бусдын төлөө үйлчлдэг хүн бусдаасаа буцаад баяр хөөр авдаг учраас. Бусдын төлөө явдаг нь хамгийн илүү шагналыг авдаг. Харин зөвхөн өөрийнхөө төлөө амьдрсан хүн бол яг мөнгөн шагнал байж магадгүй, мөнгөн орлого нь өндөр байж магадгүй, гэхдээ сэтгэлийн хувьд хамгийн тийм өндөр байж чаддаггүй. Харин тэгвэл мөнгө нь бага ч гэсэн харин тэгвэл бусдын төлөө бүр дээрэс нь мөнхийн авралыг авчирч чадах сайн мэдээний төлөө өөрийнхөө амьдралыг зориулах юм бол ямар их агуу шагнал байх вэ? Хүмүүсийн амьдралд өөрчлөлт, гэрэлгээгээ, итгэл найдвар авчрах тийм үйлсийн төлөө өөрийнхөө амьдралыг зориулна гэдэг. Ямар агуу шагналтай, ямар агуу бүр мөнгөөр хэмжигдэхгүй, нэг ганц хоёр зүйлээр хэмжигдэхгүй, ямар их нөлөөтэй, бусдад хүртээмжтэй амьдрах вэ? Тийм учраас бүгдээрээ санацгаая. Нэгдүгээрт нь бид Бурхны үйлсэд бэлтгэгдэж, итгэлээр төлөвшөхийн тулд нийлж цуглаадаг. Бид нар зүгээр цуглахын тулд цуглаад байгаа биш.
харин Бурхны хаанчлалын үйлсийн төлөө та өнөөдөр эндээс урам аваад, цэнэг аваад, үг аваад, чиглүүлэг аваад, за би ингэх ёстой байна гэдэг нөхрөлөл дундаас, үг номлолоос, эзний энэ цуглааны дунд болж байгаа үйл явдлуудаас та эзнээс үг урамшуулдаг аваад, тэгээд нөгөө цагийнхаа 99% өнгөрөөж байгаа газараа бид нэр үр жимсээ гарах хэрэгтэй. Хоёрдугаарт нь миний ажлын байр бол Бурхны намааг байршуулсан газар мөн гэдэгт итгэх хэрэгтэй. Түрч бай, урт хугацаагаарч бай, та ямар л ажил хийж байна хамаагүй. Тэр зэрэг зэндааны тухай би огт яриагүй гэдэг бодох хэрэгтэй. Тэр мэрэгжлийн тухай би огт яриагүй. Дээд мэрэгжил биш, ерөөсөө тэр тухай ерөөсөө яриагүй. Зүгээр л таны хийж байгаа ажил. Ажил хөдөлмөрийн талбар бол Бурхан таныг зоригтойгоор, төлөвлөгөөтэйгээр байршуулсан газар мөн гэдэгт бүрэн итгэх хэрэгтэй. Гуравдугаарт нь бид байгаа газараа эзний гэрэл давс байх хэрэгтэй. Тэхийн бол бид нар нөгөө цуглаж байгаагийнхаа зорилгыг бид нар биелүүлнэ гэсэн үг. Тэгэхээр бид нар чуулган гэдэг ойлголтыг бид нар өргөн болох хэрэгтэй, том болох хэрэгтэй гэсэн. Чуулган гэдэг бол зүгээр нэг бүтэн сайдэр цуглаж байгаа хідэн хүн биш. Өнөөдөр бид нар тэр зурган дээр харсан те би бүр албаар Улаанбаатарын хаан хүмүүс байршиж байгаа би зориуд оруулах гэж хичээсэн. Тэгвэл бүтэн сайдэр бид нар 2 цагийн туршид Улаанбаатарын яг энэ төв дээр амьд бүлийн гэдэг хідэн итгэгчид цуглаж байна. Тэгвэл 99% дээр бид нар Улаанбаатар даяар тархаад байж байгаа. Гэр бүлэнч энэ тэндгүүд тархсан байгаа, ажил хөдөлмөрөнч, сургуулинч, цэцэрлэгэнч энэ тэндгүүд тархсан байна. Тэгвэл бид нар тэр байгаа газараа бид нар гэрлэн байх хэрэгтэй гэсэн. Бид нар энд нийлэхээрээ бид нар нэг том гал асаж байгаа. Харин тэгвэл бид нар эндээс тэр галыг тээгээд байгаа газараа бид нар гэрлээ асаасан хэвээрээ байх хэрэгтэй гэсэн. Тэр гэрлийг бид нар унтраахгүй гэсэн. Тэр гэрлийг асаатай үргэлжлүүлэн асаасан л байх хэрэгтэй гэсэн. Тэгжээж бид нар цуглаж байгаа чуулган байна, харин бас тархсан чуулган байна. Тэгээ чуулган бол ерөөсөө бүтэн сайнны тухай ойлголт биш гэдгийг бодох хэрэгтэй. Чуулган бол амьдралын туршид 24 цагийн туршид бидний амьдралд байх ёстой зүйл байж байгаа. Тийм учраас та бүхний даваагаас бямбад өнгөрүүлж байгаа. Энэ 99% өнгөрүүлж байгаа газраа таны гэрлээ асаагаасаа давсан байгаасаа гэж юрой яагаад гэвэл Бурхан үүнийг хүсэж байгаа. Бурхан таныг үүнийг хүссэн учраас Бурхан таныг тэр байгаа газар чинь амьдруулж байгаа, байгаа газар чинь таныг ажилуулж байгаа. Энэ бол Бурханы хүсэл. Амен. За бүгд хамтдаа залбирая. Халлелуя. Эзэн Бурхан минь ээ, тань бид нар үнэхээр баярлаа. Та биднийг нэгэн итгэлийн бүл болгож цуглуулдагт баярлаа. Та бас биднийг өөрийнхөө зорилгын төлөө бас илгээдэг талархая. Есүс эзэн минь та бид нар цугларсан ч тархсан ч нэг чуулган хിവэрэ харин бид нар байгаа газар үнэхээр ажил мэрэгжил болгон дээр гэр бүл болгон дээр ямар ажил үүрэг бидэрт амьдралын энэ цаг мөчид бидэрт оногдсон байна. Тэр байгаа газар энэ бол Бурхан таны намааг байршуулсан газар мөн гэдэгт бүрэн итгүүлж өгөөч гэж гуй. Тэгээд тэр байгаа газараа бид нар үнэхээр гэрлэн давсан байж таны Бурхны хаанчлалын таны хаанчлалын үлсэд хувь нэмрээ оруулж бид нар таныг харуулж амьдрахад та туслаач гэж гуй. Есүс тэгээд би энэ сууж байгаа сонсож байгаа бүх хүнийг би Есүс Христ таны нэрээр би юрөөж байна. Таны хаанчлалын үлсийн төлөө таны хаанчлалыг нэгдүгээр тавьдаг, таны хаанчлалын зарчмаар амьдардаг, таны хаанчлалын үнэт зүйлсийг амьдралынхаа үнэт зүйлс болгодог хүмүүс байх болтугай гэж би Есүсийн нэрээр юрөөж байна. Эзэн минь та бидний байгаа газар маань гэрэл давс байлгаж, гэрчлэл байлгаж өгөөч, сайн үнэхээр хариуцлагатай ажилтнад байлгаараа та бидний зөв хүмүүс байлгаараа эзэн минь бид нар цугласан ч тархсан ч таны хаанчлалын төлөө зүтгэдэг хүмүүс байлгаач гэж гуй. Тэгээд энэ үйлчлийн жилиг та ерөөж өгөөч. Эзэн минь та бидний байгаа газар маань ерөөгөрөө үр нөлөөтэй, хүртээмжтэй, бусдад үйлчлдэг, утгатай, зоригтой, гэрэл гээгээтэй амьдралаар та амьдруулж өгөөч гэж гуй. Есүс тэгээд энэ бүхнийг таны хаанчлалын төлөө, таны агуу, ариун, хүндэт нэрийн төлөө би бүгдийг Есүсийн нэрээр
өргөж байна. Амен.